53 сая гэдэг чинь ихтэй 97 сая төгрөг хөрвч яг нь одоо ихтэй 10 олонтны 100 гат нь 200 сая төгрөг яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ 97 сая төгрөгийг ингээд 43 саяар нэгтгэж 3 дугаар хорооны усан санд тосгоны 24-ийн бэл байгуулахаар гээд эрдэнэ орлоо батлаад ингэ шийдвэрцээ. Энэ төлөвөнд 43 сая төгрөг оногдсон байл. А 2 дугаарт нь яг үүгээр 3 дугаар хорооны гэрлүүдийг тасны 21-22 боломж нь тавихаар 54 сая төгрөг төлөвлөлтжээ. Тэгээд энэ 2014 онд ингээдээ 97 төгрөг төлөвлөснөөс 2014 онд яг ингээд улсын сайтаар сарахад ирсэн мөнгө хэрэглэхгүй буцаадсан юм. Одоо хийхдээ хүмүүс бензин хин мөнгө явахчаас хэрэглэхгүй бензин хүндээ байдаг. Тэгэхээр одоо тэр 2013 онд дахиад 13 сая төгрөг санаа оронд ирэх хэрэгтэй. Тэгээд аврагт өнтэй сангарч нэг 33 дугаар тавтал гээд сайдаа сайдыг тушаад байна. Тушаалтаа 20 сая гөрөлтөх төгөлгийн ажлыг тухайн хорооны иргэдийн бүлгээр хийлгэж болно гэдэг нь заагдсан байна. Тэгэхээр ухаан усан сан барьяа гэх чинь данаа шиг хэдэн сая үү. Тэгээд манайх их өндөр юмтай тавиад л учраас нэг 20 саяас нь хэтэрчээ. Тэгээд тендер зарлаад тэгээд энэ хорооны иргэдэд биш тэр Улаанбаатарт ч юм уу одоо аюул өөр нэг аймагаас нэг компани гэдэг юм хийгээд мөнгө нь аваад нөгөө хорооны иргэдэд одоо тэр таваруу нөгөөдөө ийм гарах. Ийм учраас тэр одоо юмийг одоо ямар үйл хэвэл яаж хийж болохор байна уу гэдгийг бол иргэд нь өөрөөсөө бодлоо та энийг бол бид нар манай бүлэг бий. Ингээд ингээд саналаа гаргаад ингээд хийж болно гэхдээ өөр юм дээр ингээд даасан байгаа. Тэр юм дээр сайн хямралтай байна. Нэгдүгээр нь тэр нэгэн хийгээд дуусгахдаа зэрэг одоо нэг яхаа явган зам тавьчих. Одоо би энэ сангын яхаа юу хийх вэ? Энд нэг бага хэмжээний зам тавьсан танаас хань жаа авах энэ юм надад түр одоо энэ күтгэх нашаа ингээд нэг энэ жижиг хэмжээний зам тавьсан. Тэгээд хүмүүс бид нэг их өөрсдөө хийсэн гэдэг тэгээд хийсэн. Тэгээд одоо бол байхгүй байна. Алга болоод дуусчихсан. Тэгээд тэр нэг бидний үтсэн чинь 72 сая төгрөгөөр тэр явган зам тавьсан. Тэр 72 сая төгрөг ягаад гөрөхгүй юм байна. Тэгэхээр хийж байгаа юм маань нөгөө өртгөндөө хүрчих нүг юм. Өртгөндөө хүлээж чанартай болж өгнө эсвэл халтурч өгнө гэсэн нэг тал тайлбарлаад манай тийм эрдэнэ хямлах гэж юм яасаа байхгүй. Нэг юм барьж л байдаг, хажуугаар нь явж л байдаг, явж л хин гэдэг компани, ямар компани барьж байгаа юм, яах гэдэг та хаанаас ямар тендер шалгасан юм, асуух хэрэгтэй бүгд танаас байна шүү. Тэгээд тийм юм одоо яастай. Бас нэг юм асууж байна. Энэ манай энэ эрдэнэ дээр биш үү гурал яг нэг дугаар оноос нэг залуу уу шүү, тийм. Яг 6 дугаар ороо гэсэн чи юу ч байхгүй. Нөгөө бол 10 үедээ ажилласан хийсэн байгаа байхгүй. Гүр яг үнийсээ ажилласан. Манай орон дээр үгүй зургал байгаа. Өөрөө тухайн үний өөрийнх нь зургал байж байгаа. Тэгээ нэг нөгөө үед яагаараа дандаа тийм байд юм бэ? 6 дугаар ороо ерөөсөө нэг нөгөө үед бүх юмний хавч хөдлөмөл дандаа юу ч байхгүй. Ямар ч юм үйл ажиллагаа. Цагаан чи яг одоо энэ хараа. Тий яг одоо энэ орно шүү дээ. Би одоо энэ 97 оноос хойш яг юм нь дотор нь байгаад байгаа. А тэгээд бидний хувьд болгоо зэрэг хүнд очоод бүгд юм уугаа яваад байгаа тийм үстэй тий. Тэр юм хийчих юм дээ. Одоо би яг жоохон өвдөлттэй байгаа. Сая бид нар нэг арын төлөвшин зөвлөхөд байгаасаа одоо энэ бидний хэлдэг юм. Бодлоо харам одоо энэ ардуу бодомч одоо яг энэ бодомчны юм чинь нэг тал талаар байдаг байхгүй. Бидний ингээд өөрчлөлт тагсан мөнгөний Яндар болох болоор мотор хийчих гэж мэн ингээд хараан дараа гэдэг ирсэн. Энэ ч хараан ямар ч өсөлт байдаг гэж хэлсэн. Тэгээ сая бол энд байдаг юм шиг байна.
Тэгээ төсөв үйлчилж болохгүй болохгүй. Орны төвөөсөө сангийн хөрөнгө гэж штэ тийм үү? Энд нэг 100-аас 200 сая төгрөг байна тийм үү? Өөрөөр хэлбэл 100-аас өчнөө мөнгө байгаа штэ. Байхгүй. Дижитал банк үүдэр одоо манай ахмад чиндээ сангад бас ахаж имэрч байгаа штэ. 100 сая төгрөг. Эсвэл бидний тэгж өөртөө арчиаг үзэрэндээ дулуу ямар нэгэн санал дэвшигдэхгүй яваад нэг очиод уулзгаар зэрэг ерөөсөө Юусад үгүй л гэсэн хэрэг тавтай шүү. Яг ийм үед л амсаа. Тэр өдөр хаа хуудсаарлаа санал авах хүмүүс. Аа. Тийм. Энэ үед юу хийх вэ гэдэг юм бэ? Тэр энэ хүмүүс ингээд та яг нэг 2 3 минут уулаад ингээд уучтай шүү. Тэгээд уг нь тэр шин яг тэр хорондоо хурал хийгээд нийтийн хурал хийгээд тэрийг ирэм ирмэл хэвчтэй багхгүй юу? Заа ингээд бас уучлаарай. Таны хэлдгээ тэр хуралдаа өөртөө л хүмүүсийг оруулдаг шүү. Яваад очихор багтах цай өгдөг. Тэр одоо тэгээд уцаад ийм. Тэгээд манай одоо энэ хоргоо хоёрдугаар хэсгийн бол хүмүүс идэхгүй байна. Яг л хоёрдугаар цороны хурчныгээс асууж шийдтгүү. Цороны хурд уцаад тэгээд гаар гоцруулах нэг ийм их юм ийм ярьдаг учраас хүмүүс идэхгүй болчихжээ шүү. Энд дэ чинь энэ комплекс асуух. Тэгээд бүхний цороны татвар ашиг ярьж байдаг. Энэ замын ярьж байдаг энэ гэрэл тавьдаг ийм одоо хүмүүсийн амьдралын хэрэгтэй яриа 20 сая төгрөгийн одоо энэ ажил болохын тулд хэдэн мөнгө яаж хийх үү гэдэг яаж бодож бодсаар их мэдлээ бид нар иргэдийн хаан гарт өгөх үү гэдэг асуудалч манай их хүн ажилтны бодлого юм. Том асуудал байхгүй. Тэгээд таны бүтээж нутгамжтай хэлэхгүй яагаад энэ 6 дугаараар ямар ч тохиолдсон ч гэдэг. Энд чинь ганц удаа биш үү? Ямар ч асуудал, ямар ч юм тохиолдсон, ямар ч үед дандаа тийм хавчигдмал хаягдмал үү? Одоо танаас чинь нийслэлийн цахиргаан рүү гэдэг л ихтэй тэр танаас урагдсан чинь юм хөвчөлт хэлсэн. Ахман таа. Яста тэгээс. Утж гэнэ нэр нь. За ёо яа. Чиний менежер юм бэ? Позиционы дичк хакет ном ойлгомжтой хайрлаж байна. Энэ номын санд нь мэдээж ханд болгоод. Манай 23 дугаар хороо болохоор энэ хороо үйлчилсэн юм гөрөө. Тэр хангац хас иш одоо юм тийм зам байт. Тэрийг засуулсан гээд бид нэрийг одоо үстэ алдаа хийсэн зүгээр цагаан шороо ирсэн ингээд бүгэн цагаан шороо өдрөд байж байгаа. Тэгээд сая хурал болсон юм. Тэгээд хурал болсон хийсэн чинь одоо тэр гүйцэтгсэн байгууллага тэр компани буруу болсон гэдэг. Компани тамаа мэдхгүй байгаа юм. Юу гэдэг нь ихтэй компани. Хаан байдаг компани. Гарын үсгээ бид нэр зурж хүлээж аваагүй гэж нэг хэлж байгаа байхгүй. Иргэдийн уулын дараа нь одоо жигчэл цүн гэдэг хүн бид. Тэр тийм ихтэй хүн. Хэрвээ та одоо хүлээж аваа хүмүүс бол бид тэр эргүүлээд бидний мөнгөө нэхэмжүүлж компаниас авъя. Ийм юм хийчихээ гэж бид тэр хүлээж аваа хүмүүс хэлчихэ. Уухгүй аа. Тэгээд авцсан юм биш үү? 23 дугаар хааны хүчээс өгөх идэвх цаг бидний хараач үү. Ер нь хэцүү. Жигчэд цуг надаа тэгээд тэр юм биш. Тэгээд жигчэд цуг байгаа. Тэгээд та ажиллаа гэж чадахгүй наа. Одоо та одоо болоо заяа тавь. Та одоо өгсөхгүй юусэн. Ингээд 2 жил шахам одоо гэхдээ ирдсэн юм байна. Өвчтэй гэсэн юм байна. Гэдэг гисэн чинь та нар иргэд намайг одоо ажиллаас гаргадаг хүн биш ээ. Та нар бодож байна. Би бол өрөөл гарыг үл гарна. Болдог намайг гэт ингээд тэг шилж байгаа юм уу? Тэг тэр шилж. Тэр чи яасуу? Оо ямар хуулийн тэгээ заасан байна аа? Тэгээд үгүй. Бид зүйлээд аа, бид нам үзүүлээд тийм үү? Иргэдийн нийтийн хурал гэхшлээ иргэдийн хурлын асуудал. Хамгийн ардчилсан байгууллага байх ёстой байхгүй. Тэр дотор бол улс төр явдаггүй зөвхөн иргэдийн одоо үйл ажиллагаа иргэдийн бодол санал явж идэг. Тэгэл манай хачаатай ингээд иргэдийн нийтийн одоо байгууллага хийсэн одоо манай өдрөд байгаа зүйл том болчихсон. Нэг ком басаад одоо ингээд болохгүй юм гэхгүй ихтэй зэрэг ичлээ анх нам ямар нөхөр вэ? Тэр аль тамийн хүн байх намаа Монгол улсын иргэд тэр хараан амьдрал суудаг иргэн л одоо ингэж хэлж байгаа болохоос тэрний тэгээд л одоо ингэж илтгэдэг тэр үстэг энэ муухай юм гэдэг айлах хэрэгтэй байна. Тэгээд бид нар одоо хаштай ингэж одоо олон хөдөлгөөнүүдэд өөрсдөө тохиолдсон асуудал санал болсон солилцол явж байгаа улсын намын тухай хууль, орон нутгийн сонгуулийн тухай хууль олон нэмэг өөрчлөж ийм иргэний орцоны бодлого гэдгийг цаашаа хэрэгжүүлнэ. Тэгээд энэ хуулийн төсөлтөөр бид нар ажиллаад байгаа манай энэ үүсгэл бүгд энгээ ажиллаад байгаа юм яаж байгаа юм. Тэгээд уусан ухаан одоо хорооны дарааг сонгоход улсын нам олцдог гэх юм ерөөсөө байхгүй. Тэгээд ирээд хүмүүс энэ хоёр хамаагаар манай намаа төлөвшчээр гээд аа манай намаа тэр хүмүүстээ та хоорондоо намаар бодлого ташаах юм болдог. Үгүй утгагүй шүү. Кэсэг үрээсээ нэг хүн өвшүүл. Тэгээд одоо нөгөө юм яриад тэгээд одоо ийм маягийн одоо нэг бид цаашаа улсын намын хууль орон нутгийн сонгуулийн хууль мөрөнд дараа тасралт бидний
Яг одоо бид нар ярьж байгаа шиг юм. Манай 23 дараа бол тийм юм болсон. Тэгээд одоо хаалхан дээр ингээд зогсчихсон байна. Хангалттай хангалтгүй гэсэн үнэлгээ өгөө засагтаарах таа гэсэн чинь хангалтгүй гэсэн 60 эд болоод хангалттай гэсэн 33 болсон чинь хаалгаа ингээд зогсчихсон. Та нар хангалттай гэж хэлэхгүй бол энэ хүний чи одоо ажилтгүй болсон. Та нар хангалттай гэж хэлжээ л юм. Тэг мөнгө аваад явчих нийслэл хэмжээ бол 5 төгрөг аваад явчих. Тэгээд нэг хүнд нь бол 5 сая нэг удаа бэлдэгч. Хошоо байна уу дэлгүүр байна уу гүн байна уу. 5 сая хүртэл төлбөрийг 24 сарын хугацаатаар 24 хүртэл сарын хугацаатаар. Тэгэхээр манай хамжаа дараа юм багтар хамгийн ихсийн хугацаагаар сонгож байгаа. Тэр нь их олон хүнд эргүүлж дөрөх юм. Бүгэн зорилго нь жирэм нь бол. Тэгээд энэ дээр бол та нар одоо хяналттай олдох хэрэгтэй. Хяналтын зөвлөлтэй байгаа. Хадгалалт дэлийн хошоо. Тэгээд хадгалалт дэлийн хошоо гэдэг нь 20 хүн хадгалалт дэлийн хошоо байгуулахад 900 сая төгрөгийн 5 сая нь өөрснөө аваад ингээд одоо